Зя ингээд сайн мэдхэн үр хүндэд үзэгчтэй ингээд мэл нэргээд төрлээ. Өнөөдрийн бичлэгэр хэдүүлээ юу хийх гэж байна бэ гэхлээр өнөөдрийн бичлэгэр хэдүүлээ маш сонирхолтой, маш гоё адил явдалтай тийм гоё тийм тоглоомыг тоглох болно. За энэ тоглоомын нэр бол The Very Organizative. За би энийг бол орчуулахад бол зүгээр одоо ингээд хулгайчсан юм ирэхүү тоглоо байгаа. The Very Organizative. Адлал. За ямар ч байсан би цаа зүгээр тоглоомор сайн гэж хэллээ. За тэгээд өнөөдөр төлөвийн тоглоом тоглох болно. За тэгээд би энэ тоглоомыг угаасаа тоглож ийсэн. Гэтэ бас нэлээ олон жил юм тоглож ийсэн болохоор энэ тоглоомыг бага сайх мартцсан байлаа. За тэгэхээр минь хүү тоглоом маань ерөөхдөө хулгайч байгаа. За тэгээд тэр хулгайч нь одоо нэг юм хулгайлах зүйлсийн жигсаалт байдаг. За тэгээд тэр жигсаалтанд байгаа бүх химиг амжиж гэрээс гарах байгаа. Гэхдээ тэр бүхнийг авч явахдаа 12 цаг болонгууд л эзэн нэг гэхтээ яддаг. За ямар ч юм хийлээд шууд тоглоом л гол ороод доо одоо. За энэ хүү тоглоом маань эхэлж байна. За. За тэгэхээр энэ бол одоо манай юуны гэр байгаа. Хүний одоо манай хүний гэр. За тэгээд am hold. Тэгээд Q-гээ дараад одоо одоо хулгайлах зүйлсийн жигсаалт байна л да. За тэгэхээр хамгийн ихэнд mobile phone гэж зүйлээр хэдүүлээ утсыг авна гэсэн үг. Тэгэхээр энийг одоо ингэ өргөөд яачих болно. Тэгэхээр одоо хэдүүлээ шууд утсыг хайцгаая. За тэгэхээр би нэг юм санджин. За хэдүүлээ одоо ийшээ ороод space-ийг дараад ерхэд бүх юм гэдэг. За ийшээ оронгууд л. За залин алийн тасал уу яагаад хэдүүлээ. За ингээд ингэхлээр одоо бид нар одоо ямар нэг юм хийхэд одоо жишээ нүн цэв ухаад яхад эзэнд нь одоо ямар нэг дохио өгөхгүй гэсэн үг. За энд бол хөргөчөнд л одоо юу л юм шүү дээ. За энэ хаалга нэгэд хийжүүлээ тагалчи. За тэлэр одоо хэвэл дээшээ гараад энд юу вэ? Цаа энд юу вэ? За мөнгө вэ? Мөнгөг олж ураг. За чоколад баник. За тэлэр одоо хэвэл энэ зүгээр. Юу гэж гарч байгаа юм бэ? Гарц минь хаана байна вэ? Where is гарц ус? Хаана байна гарц ус? За яг шүүх л байхгүй л болох гэж байна шүү дээ. За энд бол байна уу? За энэ байхгүй юм байна. Үгүй ээ, чи гар утас хаан тавьчихдаг хүн бэ юм ч таа. Энэ дотор энэ доор энэ талд байгаа юм. За тэгэхээр энд бол консол байна. Энэ зурагт байна. Гонт одоо оо чоколад баны энэ төргээд оо my god. За одоо тав хүн сонсож байгаа бох. Нэг юм цагны дуу яваад байгааг тав хүн сонсож байгаа бох. Энэ нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр да манай тэр одоо энэ гэрийн эзэн байна. Ажлаасаа тарчлаа гэсэн үг. Oh my god. Ажлаасаа тарчлаа. Хэдүүл одоо юу чийж юу ч авч чадаагүй шүү дээ. My god. Гар утас санаагаа бай. Өөр явах юм бэ? Wesus. Jane-ийнстэ миний мэдгүй үнэд нь silver за тэгээд нэг мөнгөн candlestick гинэ. А мөнгөн лани юу гэж байна? Лани тасгуур. Оо энэ шүү мобайл фон. За тэлэр алуу. Лани тасгуур хаана ажиллах вэ? Лани тасгуур галтгоонд л байх хэрэгтэй болно. Скол том өрөөнд ичих юм аа. Том өрөөл авцгаа. Хэдүүлээ сая пэйж авсан. Тэр тэр галтгооны цонх хаана байна аа? Пэд байна. Гэтэл нэг авахгүй хэвчлээ. Шүү лани юу хаачих вэ? Oh my god. Буин ш. За энийг авчихлаа. Араар мэдлэхгүй газар байж тэнэс. Одоо энэ мэдээс авах юм байна уу? Одоо хэвчлээ шууд юу keep searching гинэ. За эзэн нэрчүүд одоо хэвчлээ шууд энийг ингээ авч болно. Одоо манай тэгээд энэ хэдсэн нь одоо ингэ ирцэн байна л да. Оо энийг авах юм шүү. Ямар амар том юм очив. За тэгэл ирээдүүлээ одоо шахсаалтныхаа дөрөв имийг бол авсан байна. За тэгэл энэ болохоор юм аа. За тэгэл oh my god машины дуу гарч ирсэн ирж байна манайхаа. Хэдүүлээ зутаах хэрэгтэй. Эсвэл одоо энэ үгээр ирдээ. Oh my god зутаах хэрэгтэй хэдүүлээ. Энэ өндөгний баяр маяр болоо одоо яг кинг руу орж ирэн заяа одоо бүгэ орж ий. За кинг рүү орж ирнэ. Одоо бид нар тохийн тасалцсан учраас гэрл асахт бол тэр ирэхгүй. Oh my god. За орж ирж байна.
одоо кенгруу орж ирнэ. Оо юу? Хийсний нөр ороод ирлээ. Oh my god, бид нар л ирж байна. Бид л цутаа хэрэгтэй штэ. No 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 no. Цутаа гараа. Хэдүүлээ эзэн нь ирсэн гэсэндээ ерхэд нуугдаад ингээ явж иж уулна. За мөнгө авлаа. Гитар а за гитар ав. За тэн гутлаа. Бас дахин лааны юм авах юм. Лааны юм бол нэлээ бас харагдахгүй газар л байжсэн да. Гэтэ яг уу бид нар бол лааны юм бол олох болно. За энэ зурмыг сая авах бол тэгээд бас энэ дарс марсны юм авах бол юм аа. За бид тэнд жоох нэг ойлгохгүй тэр байдаг ч гэсэн. За энэ дарс нь бас авах юм байна. Дарс. Өөчтө. Залга. Оо энэ шүү дээ. Надлаар. Үгүй тогоо тасли. Тогоо таслах юм бол бас илүү удаан ирдэг билүү юу лээ. За ямар ч юм тийм байна. Хэрвээ цинкрийг эхлээд тасалчих юм бол нүү одоо эдэн илүү хурдан ирдэг байгаа. Тийм учраас хэдүүлээ цинкрийг эхэлж тасдахгүй. Яа хурдан ирдэг учраас эдэн нь. Задлаар хэдүүлээ одоо өөр блендер гэнэ но миксер юу л тэр чинь уус тэг зургадахгүй тэгш за зөөр одоо хоёр давхар руу хэлээсээ гарч үтсэн мэтэ тэ энэ өрөө л орч үтсэн юм за хөн байх хэвчтэй заавал байх хэвчтэй хаана нэ авах юм хүндэг байна. За энэ нэг юм альбом мэдрэм. Оо. Тэгэхээр хэдүүлээ 3 юм. А за бас нэг чихвч гэж байна. Хэдүүлээ одоо чихвч авах юм байна. Тэгэхээр чихвч бол офисын төлхөр тийм ээ. Офисын төлхөр авчлаа. Офисын төлхөр хаана нэ офис. Энд чи офис ахгүй. За хэдүүлээ ийшээ ороод оо чихвчийг авлаа. Тэгэхээр энд 6329 гэсэн код байна. Тэр хэдүүлээ цеп лөө ороод энд цеп байдгий. Тэгэхээр 63 29. Окей. Одоо зонгоочлоо. Оо, тийм ээ. Тэр их мөнгө байна. За тэгэхээр радио гэж байна. Радио. Алуу радио. Радио чинь энэ нойлт мэл зэрэнд байж дээ. Үгүй нэ, радио. Үзаа. Хэдүүлээ баг оллоо. Pocket watch гинэ. Чи юу гэсэн үглээ pocket watch энэ хэдүүд юм уу? Аль бүгдийг авчмаар байна шүү дээ би. Бүгдийг авчмаар байна. Араа төрчиж зугатагараа ёо. Хэдүүлээ зугатаж чадлаа. Яа за. Одоо тэгэхээр хэдүүлээ дахиад нэг төгөлчөө тэгээ болцгоё. За одоо энэ удаагаас хэдүүлээ жоохон одоо хөвчлөлтэй авах болно. За тэгэхээр хэдүүлээ юу юу төлөвлөх вэ гэхлээр но падийг төлөх юм байна. Пад бол за зургт авахгүй нэвэ. За пад нэг авах юм. Чоколад баныг авна. Од камер гээд савна. Камер чиг авахгүй юм байна. Камерыг авах хэрэгтэй. Хэдүүлээ камер аливаа камер. Бая аливаа. Оо за таблет авсан. Энд мөнгө аваарай. За тэр энд юу энийг авах юм уу? Энийг авахгүй байна. Өөр одоо өрөөлөч нэдүүлээ. Ийш ороод үтцсэн байна. Одоо ийш оръё. Энд нөө камерман үүш. Аа энэ дижитал камер. За тэр үсэрч болохгүй. Мөнгөийг илүү аваачтай. За тэр одоо том өрөөлөд доош бууцгаа. Тэр энд юу вэ? Сон хари. Тэгээ алтго. А бүгч. Тэгээ бүгчийг хэдүүлээ авахгүй маань. Барбекю гэж та юу хэлээ те. First barbecue man. First barbecue. За тэгэхээр одоо аль вэ?
Барбекю гэж одоо айл юм бэ? Ой гот нь юу? Тэ нэг хатан байна. Барбекю гэж одоо. Штэ энэ хөргөчөнд оно. Хөргөчөнд алга. Хөргөчөнд нэг талах. Тэгэд өгөрчий сүү. Зундаа юм шиг юмсгүй тарвтаад нэг аяал байна. Өглөөний цайны лидчгэр юм байна да. За тэлэр энэ айд бол юм алга тэлэр тогооч лсэн ийшээ орж утсан. Энийг онголоод бас нэг юм байдгийн. О, барбекю гэж энэ ёо, ийм том юмыг аваад нацв. Барбекю. За тэлэр одоо уттас авах юм. Хэдүүлээ уттас авах юм чинь том өрөөл орж үзье. Том өрөөн дээр одоо сойч магадгүй. Ой, хаалта натга. Том өрөөн уттас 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 альвэ. Энэ дэрэн доормор түлхүүр мөлхөр вэждэж тус. Дэрэн доор. Юу? Сая юу гараад ирв? Юу гарч ирсэнгүй? Цагны ямар шөнө дугаард наа. Юу? Эзэн ирсэн манайхаа. Одоо хэдүүлээ зүхтах хэрэгтэй. Эзэн ирсэн шүү. Алуу алуу энд юм байхгүй юу да? Одоо хэдүүлээ явцгаа. Шууд явцгаа. No power гэж байгаа цэдэл цэглэдэг. За одоо нүд чинь гарч энэ энийг авахгүй юм. Яз энэ дэс үр авах юм бол алга. Аа за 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 түр ингээд цутаа чадлаа. За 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 тэгээд энэ хүү эпизод өнөөдөр хэдүүлээ. Энэ хүрээд өндөрлцгөө. Энэхүү бичлэг маань та бүхэнд таалагдсан бол мэдээж доор байгаа эрхийн ураг буюу лайк гэсэн давчиг дараарай. За мөн энэ одоо иймэрхүү бичлгүүдийг үнэхээр манай чанлаар үсгийг өсч байгаа бол subscribe давчиг дараарай. А мөн мэдээллүүдийг цаг алдалгүй үсгийг өсвөл subscribe давчиг нь хажууд хонхон дээр дараарай. Ингэснээр та миний шинэ бичлэг болгон таны notification хэсгээр ингээд ирэх болно. Зээлсээр ингээд энэхүү гой тоглоомыг За тэгэхээр энэ хугацаа тоглоомыг өнөөдөр хэдүүлээ тоглолоо. Бас би багадаа тоглож байсан учраас бас үнэхээр гоо сэтгэл гоо сэргээсэн байлаа. Өнөөдөр тав хүн энэ хугацаа тоглоомд болтгоё гэх юм бол тэгээд зөндөө тийм угаасаа үнэгүй тоглоом за тэгээд гейм жолт энэ төр байгаа. За скол тэгээд өөр янз бүрийн сайт матаас ингээд гоо татаж олно. За тэгээд энэ хугацаа бичлэгийн үүднээс баярлалаа. Баяр та хүрэхтэй.